За манай өдрийн хөтөлбөрийн дараагийн зочноор эрчим хүчний дэд сайд ганд тулах өрөвдөн оролцож байна. Танд өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Танд өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр хоёлоо яриагаан эрчим хүчний салбар өвлд билнэ үү? Энэ сэдвэр эхлэх үү? За баярлалаа. Аа Монгол улсын эрчим хүчний нэгдсэн системийг найдвартай ажиллагаар хангах, мөн өвлжилтийн бэлтгэл ажлыг яг цаг хугацаанд нь бүрэн дүүрэн хийж гүйцэтгэх, дээр нь энэ хийж гүйцэтгэж байгаа ажилд нь хяналт тавих, шаарлалтаа үед арга зүй болон мэдээлэл хангах, үүрэг өгөх ажлын гисгийг эрчим хүчний сайдын тушаалаар байгуулсан ажлын гисэг ажилддаг. За энэ хүрээнд мэдээж эрчим хүчний салбарт 2018-аас 2019 оны өвлийн их ачааллыг тавахын тулд салбарын одоо их усүр буюу станцууд, за дамжуулах, түгээх, дулаан хангамж гэсэн энэ хүрээнд тоноглол одоо үндсэн болон туслах тоноглолуудад их засвар, урсгал засвар, хөрөнгө оруулалт, техник зохион байгуулалтын арга хэмжээг нийтдээ нэг 1938 ажил төлөвлөсөн байна. За энэ ажил бол энэ өдөр 11 сарын энэ өдөр 7-ны өдрийн байдлаар 98% байна. Өөрөвлөвл энэ ажлууд хийгдэж үндсэндээ дуршилт тохиргоонууд л хийгээ дууслаа. За энэ хүрээнд мэдээж эрчим хүчний салбар бол өвлийн оргил ачааллынхаа гормыг баталдаг. 9 сарын 10-ны өдөр батлаад 9 сарын 15-наас 5 сарын 15-ны өдөр өвлийн их ачааллын гормоор л ажиллана. За энэ хүрээнд бас байгалийн одоо давхч хөвчэн зүйл байд юм уу? Эсвэл одоо гинтийн аваар осол саатлын үед ажиллах бас тусгай горим баталдаг. За ийм ажиллаж байна. За үндсэндээ ингээд энэ бас нэг дараагийн нэг анхаарал татчих байгаа зүйл бол шүнийн эцэг газраас шүнийн тарифыг тэгэлцсэн байгаа гэр хорооллын. Шүнийн тариф тэгэлцсэн шүү дээ. Одоо энэ чинь ингээд энэ жилдээ өвлдөө ингээд тий энэ нөр хугацаатай иргэд байна. Тэг ин 11 сарын 1-ээс 4 сарын 1 хүртэл шүнийн тариф тэгэлсэн. Энэ хөнгөлөлттэй арга хэмжээнд л бол нийтдээ 154 мянган айлэр хамрагдаж байгаа. За дээр нь ямар боломж вэ гэдэг хангаж агтэрсэн газраас гэр хорооллол одоо шинийн тариф тэгэлсэнтэй холбоотойгоор цахилгаан халаавар 4 кВт хүртэл хүчин чадалтай цахилгаан халаавыг хэрэглэх үүс хэмжээний ийм өргөтгөх шинтглийн ажлыг бол бас хийгээд нийтдээ 41 мянган айл өрхийг л хамруулад ингэ явж байгаа. Аа за. За тэгэхээр халуун намраар танаас салбарт доголдол гарч тэг зогсолт хийж одоо манай иргэдэг нэлээд бохирдууллаа л даа. Тэгэхээр одоо энэ хүү одоо буруутай одоо хүмүүст ч гэдэг юм уу те буруутай одоо албан тушаалтан байгууллагуудад хариуцлага тооцсон уу? Зөв зөв. Энэ болвол бас гэдэг манай салбартаар тэг зогсолт гарсан ч гэсэн аливаа юм бол муу байж болно. Муу юмыг бас сайн болох хэрэгтэй. Асах бол аюул. Хэрвээ асахыг нэмэх болгож чадахгүй бол бүр хүнд аюул шүү дээ. Тэр энэ хугацаанд бас манай иргэддэг хэрэглэгчд бол бас эрчим хүч ямар чухал ачаал бүхэлдээ юм гээс мэдэрсэн талаараа сайн талтай. Нөгөө талаараа энэ бол цэвэр хүний буруутай үйл ажиллагаа байсан учраас бид нар диспетчер үндэсний төв, цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани, дулааны цахилгаан станц 4-ийн захирлууд, ерөнхий захирлуудын ерөнхий инженеруудын л бол тэрүүн дэх захирал өгөөд ерөнхий инженер ийм зураг албан тушаалтандаар л хариуцлага тооцож үндэсэндээ л ажиллаж хөлөөсөн байна. За яг энэ өдрийн байдлаар бол дараагийн захирлууд ерөнхий инженерөөр томилогдсон шууд ажиллаа мэддэг хүмүүсийг салбарт нь нэлен талангуй ярьж хагаад хамгийн шилдэг хүмүүсийг бид нэр тавьсан байгаа. За яг энэ өдөр бас энэ хүмүүстэй хэлэхэд бол ингээд өдрийн оргил ачаал хэм бол 998 байна уу 978 мегаватт. За импортын эрчим хүчт нэг 101 мегаваттыг авсаар өдөрлөө систем хийв ажиллаж байна. За баярлалаа. Үнэхээр эрчим хүч гэдэг бол яг одоо энэ 21-р зуунд ч гэдэг юм амьдарч байгаа. Манай одоо ард иргэд та бидний бол амин сүнс болсон юм хэрэгцээ юм аа хэрэглээ. Эрчим хүчгээр одоо хүний амьдрал бол яг үндсэндээ тэг зогсолт хийж байгаа. Тэгэхээр маш одоо энэ стратегийн чанартай ажил бүтэлтөө ийм үйл ажиллагаа эрхэлж байгаа. Бас танаас салбарын хамт олонд бас ажлын амжилт бас хүсгэн зүйтэй болж байна. Тэгэхээр саяхан засгийн газар эрчим хүчний дунд хугацааны мөрийн хөтөлбөр баталсан. Эх үүсвэр буюу станцуудын талаар ямар өргөтгөл шинжил хийх вэ? Тэ. Төрөөс эрчим хүчний талаар өрнөлдөх
бодлого гэж байдаг. Энэ бодлогын бичвэрэнд, энэ бодлогын бичвэрэнтийн одоо зорилт, зорилгыг хэрэгжүүлэх үүднээс Монгол Улсын засгийн газраас бичим хүчний салбарт хэрэгжүүлэх дунд хугацааны мөрөгдлийг сая 14 хоногийн өмнө засгийн газар батллаа. Би зөвхөн энд бас нэг зүйлийг бас хэлье гэж бодож байна. Би жишээлбэл өөрөө байгаль орчин аялал жуулчлалын яам, Гүнзгий чухан үйлдвэрийн яам, эрчим хүчний яам гэдэг ингээд 3 яам 6 сайттай хамтарч ажиллаж байна. А яг салбарын хамт олон буюу төрийн албаа хэвчлэл бол яг их зүв зүйтэй ямиг бол энэ сайд тухайн сайдын үед буюу тухайн сайд дээр хаягдж авдаг л да. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын гишүүн эрчим хүчний сайд Даваас Сүрэн гэдэг хүн энэ дээр л бол нэр холбогдож хаягдлагдаж явна. Тэгэхээр энэ маш чухал баримтчиг гарсан. Таавал хэцүү асуул. Тэр энд баримтчигд бол та зөв зориуд энэ их ус үргэж төлөв чухал. Их ус үргэ бид нар яг хэлээд байгаа нэг тийм зэрэг бол станцууд яриад байгаа. Тэр станцууд дээр л бол хэд хэдэн том төслүүд байгаа. Тухайлбал дөрөвдүгээр цахилгаан станцын 1-ээс 4 хүртэлх машинд бол өргөтгөл шинжилгээснээр 90 мегаватт нэмэгдэх хүчин чадал. За 3-р цахилгаан станцыг бол нэг 75 мегаваттай амгалангийн дулааны цахилгаан станцыг 75 мегаваттар. Энэ бол маш ойрын хугацаанд буюу энэ 1-2 жилдээ хийж амжихгүй бол өсөн нэмэгдэж байгаа эрчим хүчний хэрэглээгээ бол давхгүй болж байгаа. За дээр нь Дорнтын дулааны цахилгаан станцыг яг 50 мегаваттар за өргөтгөн мөн төвийн бүсдэл бол Эрдэнтийг 35-аар Дархны 35 мегаваттар өргөтгөн. Ингээд ирэхдээ бол ямар ч байсан нэг 23 он хүртэл хэрэглээгээ бол хангалттай хийхээр харагдаж байгаа. За залстай буюу энэ дунд хугацааны 5 жилийн хооронд бол баруун бүсэд нэг 100 мегаватт, Алтай Улиас систем 100 мегаватт, яванда төвийн бүстэй нэг том хүчин чадлын жишээлбэл Багнуурын 600 мегаваттын том станц юм. Энэ асуудлыг энэ ажлуудыг бид эхлүүлнэ. За дамжуулах шугамын өргөтгөл тэгмээ одоо эрчим хүчтэй амжуулах шугамын өргөтгөл шинжлэлийн талаар ямар төслүүд ирнэ? Тий. Тусгалцсан байна. Ингээд их усүрүүдтэй бас их усүрүүдийнхэн бас хэмжээнд захирагдсан дамжуулах шугамуудын өргөтгөлүүд хийгдэнэ. Тухайлбал Чөөр Багнуур Чөөрийн чиглэлд 178 км байдаг баха 222 км шугамгийн дэд станцын өргөтгөл хийн. За цаас Чөөрөөс сайн шандаас замын үтгсэн нэг чиглэл байгаа. За хамгийн одоо чухал зүйл бол Улаанбаатар мандалгын чиглэлд Монгол хамгийн анхны 330-ийн шугам баригдаад үндсэндээ ингээд энэ оноос өмнө дуусчихна. За энэ бол 260 км явж байгаа. Цааштай бид нар Улиастай 4 мангад Улиастай 4 гэсэн чиглэлөө бас нэг 300-аад км газар бас шугам барина. А мөн хамгийн том шугам бол Багнуур, Өндөр хаан, Чөөлсөн гэсэн 518 км шугамуд. Ийм шугамын дамжуулах шугамын ажлууд бол хийгдэнэ. Усан цахилгаан станцуудын одоо ерөнхийдөө ажлууд ямар шатнтай явж байгаа бол ер нь их усрын одоо хаан барих усан цахилгаан станц шинэ одоо байна. За усан цахилгаан станц гэдэг бол яг энэ системийн маш чухал зүйл. Өөрөөр хэлбэл системийн тохиргоо хийхэд хамгийн тохиромжтой зүг байдаг. Бид нар мэдээж энэ дунд хугацааны хөтөлбөртөөр Игийн голын 315 мегаватт усан цахилгаан станцыг эхлүүлнэ гэдэгээр явж байгаа. Дээр нь Баран бүстүү Ховд аймгийн Эрдэнэ өрөн сумын ойролцоо Ховд голдоор 100 хүртэл мегаваттын усан цахилгаан станцыг барьж эхлүүлнэ. Энэний хөрөнгөний их ус өрөө шийдэгдсэн. Техникийн эдийн засгийн үндэслэл боловсруулагдчихээн. Эхний ээлжинд бол энэ хоёр усан цахилгаан станцыг бол барина гэж бодож байна. За хөтөлбөрт тийм ээ олон жил яригдчих байгаа Шивэн овогийн нүүрсний уурхайг төшөглөж том чадлын цахилгаан станцыг барьж эрчим хүч экспортлох туссан байсан. Тий. Шивэн овогийн нүүрсний уурхайг төшөглсөн энэ төсөл бол 11-р жилдээ яригдчих байгаа. Тэгээ энэ маш чухал ачаал бүтэлтэй төсөл. Манай засгийн газрын мөрийн хөтөлбөрт л орж эрчим хүчний импортлогч орноос эрчим хүч экспортлогч орно гэсэн ийм зорилтын хүрээнд энэ Шивэавогийн нүүрсний ордоор бодит төсөл хэрэгжиж байгаа. За энд нийтдээ нэг 5400 мегаваттын буюу одоо манай өнөөдрийн суурлагдсан хүчин чадлыг 5 дахин илүү тийм том чадлын станцыг бариад за 660-ын шугамар тогтмолгүйдлийн өндөрөвчлөлийн тогтмолгүйдлийн шугамар шууд Шивэавогоос хятадын Тинжин хүртэл 1200
1200 илүү 1300 км газар дамжуулах юм. Тэгээд энэ төсөл маань нэлээд сайн явж одоо дөрвөн тээзүү хийгдсэн. Станцын тээзүү хийгдсэн, уурхаан тээзүү. За дээр нь байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээ хийгдсэн. За өндөрөгчлийн шугамын тээзүү хийгдсэн. Энэ ажил бол нэлээд сайн эрчимтэй явж байгаа. Энэ ажлыг бол бид нэр эхлүүлж байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 10 аймагуудын төвд дулааны станц барихаар тусгагдсан. Энэ ажлын хэрэгжилт ямар төвшөнд явж байна? 21-р зуунд бид нар амьдарч байгаа зарим аймагын төвд л одоо хэрэглээний халуун ус байхгүй, халуун усанд ороход хүндрэлтэй ийм байдал байгаа. Энэ бол бас 21-р зуунд амьдарч байгаа соёл хүндрэлтэй ойлгоход хүнд штэ. Тэр Нэрүүхэн 10 аймаг байгаа. Нэрүүхэн 10 аймагт л дулааны цэцгэлгээ станцыг нэг яралтай барих асуудал эдсэн газар хөөцөлж байна. Энд хөрөнгө их ус шийдэгдсэн. Солонгосын эгзэн банкнаас 40 жилийн хугацаатай эхний 10 жил нь хүү төлөгдөхгүй, жилийн 0.15 гэдэг бол баг хүү үзэл. Ийм зээл аваад 148 сая доллар байх, 148 сая хэдэн 100 мянган доллартай байсан санагдаж байна. Энэгээр үүгч характер 10 аймагт л дунджаар зарим аймагт 20, зарим аймагт 35, нийтээр 225-ын хэлбэр дүнгээр нэг гэлгэл тим чадалтай 10 станц байна. А мөн станцаас гадна 88 дулаан дамжуулах төв байх. А тэгээд тэр дулааны станц төв хооронд нь холбосон дулаан дамжуулах шугамтай хамт хийж өгье. А тэр төвөөсөө цаашаа хэрэглэгчд рүүгээ төвөөх шугам болоод Монголын засгийн газар өөрөө хийхээр. За энэ ажил их сайн явж байгаа. Техник эдийн засгийн үндэслэл боловсруулагдсан байгаа. Энийг бол 10 аймгийн үзэгчлүүд маш их хүлээж байгаа. Одоо бид нарт хамгийн анхд тавьдаг засгийн газрын байнга шаардж байгаа зүйл энэ учраас 10 аймгийн үзэгчд маань их анхааралтай сонсож байгаа байх гэж бодож байна. Тэгэхээр ажлын үр дүн юу вэ гэдэг асуулт гарах байх энэ дээр. Тэгэхээр техник эдийн засгийн үндэслэл хийгдсэн. За техник эдийн засгийн үндэслэл нь манай эрчим хүчний яамны шинжлэх ухааны технологийн зөвлөлөөр ороод дэмжигдсэн. За саяхан нэг 7 хоног өмнө Солонгосын засгийн газраар Монголд олох энэ зээлийг дэмжсэн шийдвэр гаргасан. За одоо ингээд хилцээр хийгдэн. Солонгосын засгийн газар Монголын засгийн газар хоорондоо хийгдэх хилцээ зурагдана. Хилцээ зурагдсны дараагаар л зурагдана. Мөн нэг зүйлийг л бидний нэлийн эрчимтэй явуулж байгаа. Тэр нь байгаль орчин, нийгэмд нөлөөлөх байдлын үнэлгээ гэж байд. Энэ хийгдээд явж байгаа энэ их 19 оны эхний үеэрл багтаад энэ хийгдэж байна. Ангисны дараагаар л зөвлөх үйлчилгээний сонгон шалгуулалт явна. Солонгосын компаниудын дунд зөвлөх үйлчилгээний компани юу гэх тэнцэр энэ 10 аймгийн зураг төсвийг хийхээс гадна дуусан тусал техник хяналтаа тавина. За гүйцэтгэгчийг сонгон шалгуулалт тендер бичгээр босруулна. За энэний дараагаар гүйцэтгэгчийг сонгон шалгуулах тендер бас хийгдээд тэгээд энийг бид нар харж байгаа бол 20 оны ямар ч байсан 6 7 сар гэхэд дуусгахаар ингэж хаж ажиллаж байгаа. Станцуудаа яг бариад билэн болохоор бариад билэн болгоод. Тэр одоо иргэжилтэд бараг иргэжилийн 6 сар гэхдээ ажилласан ажилласан ажилд нэрсэн гэж ойлгох юм тий. За бид бол одоо МНБ телевизийн хамт олон байгаа. Манайхад одоо цагийн хөрд мэдээллийн хөтөлбөр бид нар мэдээллүүдийг цаг тухайд нэг авдаг л да. Тэр саяхан та Зүүн Хоод Азийн эрчим хүчний хэрхэн холбоо хамтын ажиллагааны олон улсын хурал ихтгэл тавьж байгаа харагдсан. Би бол яг харсан. Энэхүү санаачлахад манай улсын байр суурь, манай боломж яг юу байсан бэ? Тий. Энэ Зүүн Хоод Азийн төвшнөд судалгаа хийхэд л сүүлийн 10 жилд л эрчим хүчний хэрэглээ нь бол 43% өрсөн байна. 2040 он гэхэд энэ хоёр дахин нэмэгдэнэ. Тэр ингээд зарим газар нар мандаж яхад нар жаргаж гээд зарим газар салхитай байхад тогтун байна. За ялангуяа энэ санаачлал бол ингээд дэлхийн одоо санхүү болон том банкуд л энэ уламжлалтын нүүрсээр ажилддаг их усруудыг бол хөрөнгө оруулалт хийхгүйгээс хасаацсан. Тэгэхээр боломж бол зөвхөн сэргийгт хэрчим өгч байгаа нар салхин дээр байна. Тэгүр энд халиад би их сони юм хэлгээд бас хүн мөс сонсог 20 жилийн өмнө лодонгийн төдөө гэдэг хүн Монгол орон дасар их нөөц байна. Тохиолдол энэ нар салхийг аргамжчиж мөнгө хий гэдэг асуудал ярьж байсан. Тэгэхэд өнөөдөр энэ бодтой болж байгаа төдөөгөө бас энийг хараасаа очив баярлах байх. Энэ бол бодтой болж эхэлж байна. Тэгэнт Азийн супер сүлжээгээд санаачлагыг Монгол, Орос, Хятад, Япон, Солонгос гэсэн 5 улсын хооронд явж байгаа. Тэгээ энэ механизм аа бол бид нар Азийн супер сүлжээ зүү хойтаа зүү Улаанбаатарын түншлэл гэдгээр эхлүүлээд энэ бол нэг тийм уулзалтын механизмыг л эхлүүлсэн. Улаанбаатарт одоо 3 удаа хийчихэж гэн, Хятад, Япон, Солонгос одоо
хийгээд яваад байгаа Оросд энэ уулзалт. За энэ хүрээнд бол их олон асуудлууд байна. Хамгийн чухал бидний хүлээж байгаа үрдэн бол анхудаагаар энэ тав орны хүрээнд Азийн хөгжлийн банк санхүүжүүлээд Европын эрчим хүчний хамгийн том компани буюу Францын ETF гэдэг компани ерөнхий гүйцэтгчээр ажиллаад, за туслан гүйцэтгчээр л бол Хятадын одоо Steelgrid гэдэг улсын одоо 80% барьдаг том компани, Оросын Rosset гэдэг, Солонгосын Capco гэдэг, Монголоос Novaterra гэдэг компаниуд оролцоод судалгаа хийж байгаа. За энэ судалгааны үр дүн бол Монгол улс их олон юм тодорхой бол. Тоолвол яг нар салхины эрчим хүчний нөөц яг хит юм бэ? А энэ хамгийн сүүлийн аргачлалаар бодоод энэ тусгай хамгаалалттай газар нутгийн тархан цайстай газар талхацсан газар нутгаа хасаад за энэ яг тодорхой гарч ирнэ. За энэ бол биднэрт байх маш том чухал зүйл. За дээр нь их үүсвэрүүдийг хаана барих гэдэг байршлаа тогтооч. Хамгийн чухал юм бол нэг гормийн тооцоо хийгээд туршиж үзэх юм. Тухайлбал энэ юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг Монгол, Орос, Хятад, Япон, Солонгос гэсэн тав орны энэ сүлжээг хэлбэршүүлсэн модель байдлаар одоо багтаасан тийм гормийн тооцоо. Яг л том хит одоо том одоо хүчин чадалтай их үсрүүдээс хит өндөр хүчтлийн одоо тогтмолгүйлийн шугамар хооронд нь холбоод энд нь байга горим статик динамикийн тогтворжилтын тооцоог яг бод байдлаар шалгана гэсэн. Тэр Монгол орн бол юугаараа их баян гэхдээ бид нар энэ нарны эрчим хүчээр л одоо бид ашигламар л байна. Хоёр том давуу юм бид нарт байгаад байгаа. Тэгээ хөрөнгө оруулагч нар бол бид нарыг их анхааралтай сонирхож байгаа нь бол хоёр юм байна гэж харж байгаа. Нэгдүгээр нь болох тон зэрэг Монгол орн энэ анхдагч эрчим хүчний их өсөөр. Жишээлбэл нүүрс гэчин, нүүрс нар салхины эрчим хүч. Нөгөө талаар Орос Хятад гэдэг дэлхийн эрчим хүчний хэрэглэлээр хамгийн тэргүүлэгч хоёр улстай газар зүйн билет газар зүйн байршлын хувьд ойрхон байх байхгүй. За за баярлалаа. Танд тэгээд бас бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирж цаг зав гарган сонирхолтой сайхан ярилцлага өгнөсөн та бүхэнд баярлж байна. Тэгээд удахгүй 20 он болно. Одоо Ардын нам маань энэ жилүүдэд засаг барьж байна. Тэгээд 20 онд маань засгийн газар маань бас дүнгээ тавилах учиртай. Ингээд та бүхэнээс ажлын амжилт сайн сайхан баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд баярлалаа. За эхэн үзэгчдээ манай өнөөдрийн зочноор эрчим хүчний дэд сайд ган тулга оролцож Монгол улсын бас эрчим хүчний салбарын тухай за мөн эрчим хүчний салбар өвлөлт билнүүд талаар сонирхолтой ярилцлага өрнүүллээ.